Шандангийн буйран дээр царцаа номхруулж, сэрхийн үүдэнд буйрыгаа үргээчүүг эдлэл эрлэг залын өндөрт хурмстын хуулийг түшитгэн тогтоогчоо. Завын үүрийг хомхойлон хазаасан жудаг бус цурам үүсгэгчүүг зэвүүн эргүүн түүхийг учирлсан заян завгийн хойтохын дүрээ. Замин уусан хувар сэтгүүн зүмний үзүүрт нэвчсэн хурчас цөөвөр нэгэн хүлхэн хомойсон эрмэг эрлэгт түрэн хөглөсөн эрэм үеийн эзэд бидүнэ. Самалдаг хархираагаан хашхичин гуйчих шамблын орны нигүүлсэнгүй ясар дор чингүүн толь энэрэн арилахыг үүрсэгч цочоон нөхөлсөн бүдэг харгуй уйтай. Зовлонд хөглөсөн ямбын ташуур алтан тамгатай. Бурмасхан холын аян зүрхэнд хярам удмын шүрэн нуман дорой харуй бүрий загсан өртөө халигим саарал хүрлэгэл зяндны навч сэлгэм нөхсийн үүрийн харамай зүг. Хоргойн нумандаан нуганчлан асар хүнхэр уулын хормойдоо хүлээстэй ачир зэмбэн саарал өглөө сэргүүд зэлмийн үүдний нуман тушаа сэрдэв. Гурвалсан морьдын агсан хүлэгдүүлэн мянган шөнийн алжаалыг тачин давтиж хөршгүй өнгөний цэгээн цагааг сүлж хүйтэнд ёрлогдсон эх газрын халиаг дагаж 33 39 49 хоногийг амрааж хүмүүний гэгээн хүслийг тэнгэрт даатгаж бүрэлдэж үлдсэн амьдын шууг санаж будантан булангарцсан газрын хашааг дагаж удам амгалангийн ерөөлийг айлтгаж угшаа дундаа бууралтан бүдэндэж номин наминчлан үгүйлэгдэх эх газрын шороо нарнаас өргөгдөх эх галын халиа сүрэнд цорин түрхрэх эх голын аясаа ясаан өртээх үгийн хавчаа яргуйн дэлбэ алаглах агшинд үйлийн үрээ тодотхон бататгаж соръё. Үдшийн гэгээнийг сүлмэн гэрэлтэж угш хаян хөлийг чагнааж урвсан тэднийг өршөөн хэлтрүүлье. Удам үрсийн амгаланг чалааж үнэн түүхэндээ Монгол доо жаргая. Гэглэг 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 сүр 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 сүр.